Зинчээ. Өмнө нь чиний нэр төр чи алж исэн хэрэг гарч исэн шүү дээ. Чи тэр үед яг ямар арга хэмжээ авч исэн бэ? Би томчуудад хандаж тусламж хүссэн. Нэр хүндийн үн цэн. Нэр хүнд гэдэг нь зөвхөн өнөөдрийн чиний байр суурь биш, ирээдүйн амьдралд шууд нөлөөлдөг. Өнөөдөр сошиал тавьсан зураг, бичлэг, пост, сэтгэгдэл чиний найзууд, багш, таних хүмүүсийн нүдээр чамайг тодорхойлдог. Ирээдүйд чи их сургуульд элсэх, ажилд ороход ажил олгогч эсвэл сургууль чиний цахим мөрийг шалгаж магадгүй. Хэрэв буруу ойлголт төрүүлэх мэдээлэл байвал ирээдүйд асуудал болно. Захим орчинд өсвөр насныхны дунд хамгийн түгээмэл тохиолддог нэр хүндэд халдах хэлбэрүүд. Гутаан доромжлох, худал мэдээлэл тараах, шоолох, элэг дог хийх, зөвшөөрлгүй зураг бичлэг нийтлэх, найзын чинь хувийн зураг бичлэгийг асуулгүйгээр тавих, хуурамч хаяг нээх, чиний нэр зураг ашиглан хуурамч аккаунт үүсгэх, хувийн мэдээлэл тараах, хаяг, дугаар, чат байршлыг чиний зөвшөөрлгүйгээр нийтлэх, cyberbullying буюу цахим дээрлэгэлт, чамайг байнга доош нь хийх, доромжлох, нэр хүндийг чинь гутаах. Уг нь манайх чинь хууль дүрмтэй бас үсттэй. Хууль дүрмийнхэн дагуу шийдвэр шийдвэрч болохгүй л байсан юм баг та. Хэрвээ өөрөө гомдол гаргавал хуулийн дагуу хариуцлага хүлээж болох юм байлээ л дээ. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеагаас баталсан, хорооноос баталсан хүүхдийн эрхийн конвенцийн 16 дугаар зүйлд хүүхдийн хувийн амьдрал, нэр төр, алдар хүнд халдваршгүй байх бөгөөд төр хүүхдийг хамгаалах үүрэгтэй гэж заасан. Түүнчлэн хүний нэр төр, алдар хүндэд халдсан бол эрүүгийн хариуцлага хүлээлгэх, хүүхдийн зураг бичлэгийг зөвшөөрлгүй түгээсэн бол торгохоор тус тус хуульчилсан. Мөн хүүхдийн хамгааллын тухай хуульд хүүхдийн нэр төр, алдар хүндийг хамгаалах нь төр эцэг их асран хамгаалагчийн үүрэг гэж заасан. Хүүхдүүдээ та бүхэн дараах зөвлөмжийг дагаарай. Өөрийн нэр төрөө хамгаалах дадлыг хэвшүүлээрэй. Юу нийтлэхээсээ өмнө өөрөөсөө асуу. Энэ пост намайг ичээж магадгүй юу? Маргааш эсвэл 5 жилийн дараа энэ зураг бичлэг надад асуудал үүсгэж болох уу? Эерэг мөр үлдээ. Сошиалд хийсэн бичлэг, зураг, коммент бүгд чиний захин мөрийн нэг хэсэг. Ирээдүйн сургууль, ажил олгогч хүртэл харж магадгүй. Бусдын нэр төрийг хүндэтгээрэй. Найзынхаа зураг бичлэгийг зөвшөөрлгүйгээр нийтэлж болохгүй. Чи дуртай байж болох ч нөгөө хүн эвгүй байж болно гэдгийг санаарай. Cyberbullying буюу цахим дээрлэлтэд оролцохгүй. Харин эсрэгээр нь зогсож чаддаг байгаарай. Хувийн мэдээллээ хамгаалаарай. Гэрийн хаяг, утасны дугаар, хувийн чат, зураг зэрэг эмзэг мэдээллээ олон нийтийн постод тавихгүй байгаарай. Нууц үгээ бусдад бүүг. Нэг л удаа найзтай өгсөн нууц үг чинь ирээдүйд чамд асуудал авчрах боломжтой. Хэрэв хэн нэгэн чамаас хувийн зураг бичлэг нэхвэл татгалзах хэрэгтэй гэдгийг санаарай. Эрсдэл тохиолдсон үед авах алхам, баримт хадгал, скриншот, линк хадгал, report, блок хий. Хуурамч аккаунт, доромж постыг платформд мэдэгдэж устгуулах, томчуудад хандах, багш, эцэг эх эсвэл итгэдэг насанд хүрсэн хүндээ хэл. Мэргэжлийн тусламж авах. 108 хүүхдийн тусламжийн утас. Цагдаагийн байгууллагын гейбер гэмт хэрэгтэй тэмцэх нэгжид хандах. E-Kids цэг мн зөвшөөрлгүй зураг бичлэгийг аноним байдлаар мэдээлж устгуулах боломжтой. Өөртөө итгэх итгэлээ хамгаалаарай. Хэрэв чиний нэр төрд халдсан бол чи буруугүй. Буруу нь үйлдэл хийсэн хүнийх. Ичиж айж өөрийгөө буруутгахын оронд тусламж хүсэх нь хамгийн зөв алхам. Чи зөвхөн хохирогч биш, өөрийн эрхээ хамгаалж чаддаг иргэн гэдгээ санаарай. Өдөр тутмын жижиг алхмууд. Өдөрт нэг удаа өөрийн постыг хараад энэ миний нэр хүндийг хамгаалах уу, постлох хэрэгтэй юу гэж бодож хэвшээрэй. Найзынхаа зөвшөөрлгүй зураг бичлэгийг харах үед энийг устгаарай гэж хэлээрэй. Хэн нэгэн чамд доромж үг бичвэл маргалтахын оронд report хийх, найзтай ярьж сэтгэлээ тайлаарай.